Сонгон хайрхан дүүргийн онцгой байдлын хилтэс дүүргийн засаг даргаын томхын газраас үзүүлж байна. Эргэн та альва болцошгүй гамшиг ослын үед иргэдийн амнаас эрүүл мэндийг хамгаалах дүүрэг хорооныхоо төр цугларах газрын байршлыг мэддэг байх нь хамгийн чухал. Байгалийн гамшигын дараа тог цахилгаан утас харилцаа тасрах магадлалтай тул танай гэр бүл хамтдаа аюулгүй байх талбай нь энэхүү төр цугларах цаг юм. Сонгон хайрхан дүүргийн иргэд та бүхэнд альва гамшиг эрсдэл тохиолдсон үеэр төр цугларах 20 байршил хаана байдаг талаарх мэдээллийг хүргэе. Иргэн та дараах байршлуудаас өөртөө орхон төр цугларах талбайд очихыг анхаарна уу? 2-р хорооны иргэн та 42-р сургуулийн урд талбайд, 3-4-р хорооны иргэн та 65-р сургуулийн биеийн тамирын талбайд, 12-р хорооны иргэн та 105-р цэцэрлэг хөгжил цогцолбор ахлах 80-р сургуулийн талбайд, 13-р хорооны иргэн та хөгжил цогцолборын 36-р сургууль, 99-р цэцэрлэгийн талбайд, 14-р хорооны иргэн та 101-р цэцэрлэг, 107-р цэцэрлэг, 81-р сургуулийн талбайд, 15-р хорооны иргэн та 106-р цэцэрлэг, 110-р цэцэрлэг, ирээдүй цогцолбор баг сургуулийн талбайд, 16-р хорооны иргэн та 82-р сургуулийн талбайд, 17-р хорооны иргэн та 118-р цэцэрлэгийн талбайд, 19-р хорооны иргэн та 62-р сургуулийн талбайд, 29-р хорооны иргэн та Дарагон төвийн урд талбайд, 33-р хорооны иргэн та 122-р сургуулийн талбайд, 34-р хорооны иргэн та 123-р сургуулийн талбайд, 27-р хороо 37-р хороо буюу Содон хороолын иргэн та 19-р хороонд байрших Миний зах худалдааны төвийн гадна талбайд цугларна. Мөн гэр хороолын иргэн та бүхэн альва гамшиг тохиолдсон үед өөртөө орхон аюулгүй задгай талбайд цугларна уу? Байгалийн гамшиг тохиолдсны дараа иргэн та дүүрэг хорооны бүртгэлд бүртгүүлсэн байхаас гадна бүртгэл цэг gov.cg хэмээх сайтаар гэр бүлийн гишүүн тус бүрийг бүртгүүлээрэй. Иргэн та гамшигын аюулын үед төр цугларах талбайд гарч ирэхдээ бэлэн байдлаа хангаж хүн нэг бүр үүргэвчэндээ дараах зүйлсийг бэлдсэн байх хэрэгтэй. Цэвэр ус, хүнс, нийлэг уут, сонин, эмийн сан, батарей, гар чийдэг, алчуур, радио, бэйли, аяны хөнжил, ла, шүдэнц, шүгэл, улаан хувцас, скотч, бичиг баримт зэрэг өөрт хэрэгтэй зүйлсээ аваарай. Хайртай бүхнээ хамгаалаа. Сонгон хайрхан дүүргийн онцгой комисс.